Сигурдын дараг гişүдэ. Сигурдын гişүүн учрал аюул сайхан Баттөмөр, Батэрдэн, Бямцогт, Ганбаатар, Ханбат, Зандан шатар, Мөнхбат, Оюун чимэг, Тогтгосүрн, Чойжсүрн нарын 12 гişүүн Сигурдын тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай Улсын хурлын чуулганы дэгийн тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслүүдийг боловсруулж Улсын хурлд 2022 оны 7 сарын 1-ний өдөр өргөн бэдүүлсэн. Улсыг Монгол Улсын үндсэн хуулийн 3 дугаар зүйлийн 1-р хэсэгт Монгол Улсад засгийн эрх бүх ард түмний мэдэл байна. Монголын бүх ард түмэн төрийн гэрэгт шууд оролцож мөн сонгож байгуулсан төрийн эрх байх төлөөлөгчдийн байгууллагаар уламжлан энэхүү эрхийг эдлэн 16 дугаар зүйлийн 9-р заалтанд шууд болон төлөөллийн байгууллагаараа уламжлан төрийг удирдах гэрэгт оролцох хэрэгтэй. Мөн зүйлийн 12 дугаар заалтад төрийн байгууллага албан тушаалтанд өргөдөл гомдлоо гаргаж шийдвэрлэх хэрэгтэй. Төрийн байгууллага албан тушаалтанд иргэдийн гомдол өргөдөл гомдлыг хуулийн дагуу шийдвэрлэх хэрэгтэй гэсэн үндсэн эрхүүдийн Монгол Улсын иргэн баталгаатай эдлэхээр заажээ. Иргэд Улсын хурлын гишүүн хууль санаачлагт аливаа асуудлыг хэлцүүлэх талаар санал хүмүүстэй хүргүүлдэгч төрийн үйл хэрэгт шууд оролцох замаар гаргасан санал хүсэлтийг өргөдөл гомдол хүлээн авч шийдвэрлэх ерөнхий зарчмаар шийдвэрлэж байна. Цахим парламентын үйл ажиллагааг нэвтрүүлэх, Улсын хурлын шинжилтийн зорилтын хүрээнд хуулийн төсөл боловсруулах, түүнийг хэлцүүлэх, санал авах системүүдийн тулсаадаар иргэдтэй хамтран хууль батлах, түүнд зориулсан цахим дэд үтсийг бүрдүүлэх, парламентын үйл ажиллагааны нээлттэй ил тод байдлыг хангах, хууль тогтоомжийн чанар сайжрах, иргэдийн оролцоотой хуулийн засаглал төлөвшүүлэх зорилгод нийцнэгжүүлж байна. Цахим өргөдөл нь өнөөгийн ардсан орнууд тулгарч байгаа нэг асуудал болох иргэд улс төрч болон улс төрчдийн институтүүдийн хооронд дах уялдаа холбоог нэмэгдүүлэх арга хэрэгсэл болжээ. Хууль тогтоогчоос батлан гаргаж байгаа хууль тогтоомжийн чанарын тухайд хамгийн чухлаар тавьж байгаа асуудал бол уг хуулийн нийгмийн шаардлагыг хангаж байгаа чадж байгаа хэсэг бөгөөд хууль тогтоох үйл явц дахь иргэдийн идэвхтэй оролцоо нэг талаас төрийн үйл ажиллагааны нийт тод байдлыг илэрхийлэх, нөгөө талаас иргэдийн улс төрийн идэвхийг хөхүүлэн дэмжих нэг чухал хөшүүрэг болдгоо. Иймээс хэлж байгаа хууль тогтоомжийн төсөлд олон нийтийн саналыг аль болох өргөн тусгахаар уг хуулийн төсөлд нийтийн эрх ашигт илүү ойр дотн болж ингэснээрээ амьдрал барагдахт хэрэгч хүндэл сайтай болох нь ойлгомжтой. Монголын төр засаг үйл ажиллагаанд гарчсан засаглалын үйл ажиллагааны үндсэн зарчим болсон ил тод нээлттэй байдлыг хэрэгжүүлэх, энэ үндсэн дээр төрийн бодлого боловсруулах, хэлц шийдвэрлэх, улмаар шийдвэр гаргах төвшөнд иргэд олон нийтийн оролцоог хангаж ажиллахад бодтой тодорхой ач холбогдол өгөх шаардлагатай байна. Хуулийн Монгол Улсын 18 нас хүрсэн иргэн тодорхой асуудлыг шийдвэрлэх талаар саналаа Улсын хурлд албан ёсны санал авах цахим хуудасаар намжуулан гаргаж болох их хурл иргэний төрийн байгууллага албан тушаалтанд өргөдөл гомдлоо гаргах шийдвэрлэхийг хангаж шийдвэр гаргахтаа төрийн оролцоо анх зорилгоор албан ёсоор санал авахаар байршуулсанаас хойш 30 хоногийн хугацаанд тодорхой асуудлаар ажлын хэсэг байгуулах саналыг 33,000 төвнөөс дээш тооны иргэд дэмжсэн бол байнгын хорооны эрхлэх ажлын хүрээнд хямд шалгалт явуулах саналыг 70 төвнөөс дээш 1,000 тооны иргэд дэмжсэн бол улсын хурлын хямд шалгалтын тухай хуулийн 9-р зүйлийн 3 заасны дагуу хуулийн төслийн талаарх саналыг 100,000 төвнөөс дээш иргэд дэмжсэн бол уг саналыг заавал хэлцгээр түүнчлэн ерөнхий сайдын мэдээллийн сэдвийн талаар цахим хуудсанд байршуулж 5 хоногийн хугацаанд уг сэдвийн хүрээнд иргэдийг асуулт асуух боломжоор анхаарах тусгасан байна. Хуулийн төслүүдийг хэлцэж шийдвэрлэж өгөхийг хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.